Манайхаа би өнөөдөр ингээд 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 заяа хэдэн хоногийн турш сурна. Тэгээд 10 хоногийн турш 5 кг хасалтай. Би тэгээд эрүүл хааллуу тэгээ бас жингээ хасна. 5 кг хасна гэдэг 30 байгаа. Арай 30 гэтэрсэн байгаа. Анхны ороо нөгөө жингээ өтсөн чинь 30 байсан. Одоо баг бүр нилээ дээр үе бүр дээр 30 байсан. Одоо баг 35 мод байгаа. Би 5 кг хасна гэж өөртөө зорилго тавьж байна. Би тэгээд одоо 5 кг хасч чадах нь уу? 10 хоног. Тэг би одоо хэдэн килограмм байгаагаа маргааш үзнэ. Өнөө маргааш үзнэ. Тэгээд өнөөрөө одоо дасгал хөдөлгөөн хий. Энэ бол нэгдүгээр өдөр. Одоо ч орой болцсон байгаа. Тэгтээ маргааш өглөө тэгээд одоо маргааш хоёр дахь өдөр. За эхэлцгээе. За эхний хувьд бол би ийм ингээ юм хийх бодож байгаа юм хэрэгцээ. Хүмүүс намайг камертай болж камергүй гэж бодож байгаа. Боддог. Би тэгтээ камергүй. Би тэр утсаараа бичлэг хийдэг. Явтай болж магадгүй. Цагаан сараар их мөнгөтэй болж магадгүй. Тэгэхээр би юу хийж бодчих. Хөл өвдчихлээ. За тэгээд өсөлье. Их хөдлөөд гүйж мөх юм бол юм өвддөг. За дуслаа. Би тэгтээ баг. Өөрийгөө чадчих гэж бодчих. За ёо. Та ийдэж чайч. Ийдэж чамл. Сүдэртэй байгаа юм уу? Ким шүт. Салена. Энд юу те. За одоо амар дасгал хийв. Юу юм бэ? Би одоо баг чадах уу? Би тэгтээ амар сайн идэл мэдэл чадахгүй. Учраас богино богиноор өдөрт хийн гэж чинь. Турчин бол надад л ашигтай ш тийм юм байна. Хадэрчин. Би сая торны бахан боорц идчихлээ. Аюу хийцээ. Надад ногоо мого авах мөнгө авахгүй. Бүүнөр өнөөдөр заяа. Юу гэж манай өвчин манай өвчин том зөр. Тэгээд би нөгөө ногоо мого амтдаг. Тэгээд Ясаа чи заяа. Өнөөдөр хурмгаар амар хэм идчихсэн. Тийм болохоор би тодорхолцсон байх гэж бодож байна. Одоо юу вэ? Лол идчихье. Одоо байгаа хүмүүс одоо луун байж. Одоо луунга. Чи заяа. Нөгөө ногоон ялгачаа байдаг да тэрүүгээр авна. Би дандаа тэрүүгээр авдаг. Үгүй аим хутгах шиг дуугардаг заяа. Бүр ингэ. Хутгаар газар зурч байгаа юм шиг амар урдаг заяа. За гаднахыг авчлаа. Манай дуугарна хэрчээ. Би угаацсан байсан байна. Одоо л ингээл. Одоо цагт ингээл амар гоё энэ тухайн харсан. Одоо цагт л ингээл гоё битэй байх чинь мод. Гэтэл би тэгтээ яриад байгаа. За нөө би чи юу нөө одоо уух юм бэлтнэ. Гэтэ уух юм ч юм бол турхууд ингээд бэлтэй байх гэж бодоод байгаа. Ингээ усуух юм бол ингээ турхтаа усуух юм бол ингээ сайн ингээ марчдаг баг. Сайн уух юм бол турдаг гэж хүмүүс би яг ингээ авч тавья зэ. Нэг сонин баригдаад. Би бүр ингээ бичлэг хийхдээ ингээ бүр ингээ эдит л оруулж чаддаггүй. Би огт эдит юм. Эдит ч мэдэхгүй. Тийм болохоор тэг хүмүүс доор коммент дээр бичээрэй. Цэцгээ. Хөх яагаад юм хэцүү юм бэ? Нүн Сам мишэр хоёр гарч ийн. Дубаашлаад бичлэг үзүүлсэн. Манай дурт ютубер дууслаатай би ютубер юм уу гэдэг. Нэ. Наа жаргалтай амьдрал гэдэг нэртэй гэдэг тийм бичгтэй. Минийх. Түбэ. Яа. Хайла. Амар дээр даваа. Заваа юм хэл. Уугаад. Ээ шорт. Маш. Хүн өөр Fox байна. Би одоо бас яг дуусаад наагур саагар юм идэхгүй. Би тэгэж хүнээ. Тэглийг алдахгүй.